News Press Ziggyman мэдээллийн үнцнийг танд мэдрүүлнэ. Одоо энэ эрхчлөө гэдэг үг зүгээр л холбоо үг болоод дуусах нэ. Эрхчлөө гэдгийн цаана хамгийн ихний зүйл нь эдийн засаг байдаг. Бид нар өнөөдөр төрийн маань өмч хэний мэддэг вэ? Ард түмний гэдэг нэг үгээр солиод аваад явчихж байгаа юм биш байгаа. Хэний имийг хураагаад байна гэдгээс ерөөсөө эхэлмээр байна л да. Бүгдээрээ бизнесийн эрхийн төлөө нэг хоолоогоор дугармаар байна. Хүний эрхчлөөний тухай. Тэгэхээр энэ бүхнийг энэ одоо хөгжлийг гацаачаад би гацаасандаа баяртай байна гэдэг тэр хүмүүсийг эхлээд өөрсдөө гацаах хэрэгтэй. Тэгэхээр та бүхэн жишээ нь сайхан бэлэг элбэгдэж хоёрыг хоригдсон тухайд ямар санаа бодолтой байдаг вэ? Хэрвээ та нар тэрний оронд байсан бол тэдний оронд байсан бол одоо Интерполоос зүгтаагаад ирэхгүй юу? Эсвэл одоо ирээд тэмцэх үү? Ямар одоо гаргалгаа харж байна? Юу л да. Ерөн сайхан бэлгийг хоригдоход нь ч гэсэн бас ингээд бичээд нэгэндүүгээ хандж ирсэн. Тэр үдэ ч бичижсэн. Энэ төрийн бодлогыг гэмт хэрэг гэж зарснаас хойш дандаа төрийн өндөр албан тушаалтнуудыг баривчлах ажлууд бөө явж эхэлсэн. Тийм үү? 17 бичсэн байхгүй юу? Одоо нөгөө сайхан бэлгийг баригдахад нь тэг бичижсэн. Тийм учраас энэ бол мэдээ цаанаасаа бол ингээд бүр зохион байгуулалтаа ингээд явж байгаа зүйл гэдгийг одоо бид зөндөөл түрүү ярьчлаа. Зөндөөл ярьчлаа. Ер нь бол бид одоо депутат байсан, их сайхан депутат, баяр цагт депутат байсан. Одоо бол бид нар бүгдээр энэ үндсэн хуулийн комиссийн гишүүд байж байна. Бид нар нэг үндсэн хуулиндаа нэг 90 оны нэг маш чухал алдалж авсан. Тэр нь Монгол улсын иргэн шудраг шүүхээр шүүлгэх хэрэгтэй гэж. Энэ чинь 30 мянган хүний айн насаар болцсон ирэх. 90 оноос өмнө Монгол иргэд шудраг шүүхээр шүүлэх эрх байгаагүй. Хизээч байгаагүй. Шудраг шүүхээр шүүлэх хэрэгтэй. Энэ эрхээр шудраг шүүхээр шүүлэх эрх л бидэнд хэрэгтэй байсан. Тэр л хэрэгтэй байхгүй. Гэтэл одоо зөвөр ингээ харж байгаа та нар хараарай. Хэрэг мөрдийн шалгахаас ахуулаад тийм ээ яллагдагчаар татчих бүх зүйлийг хараарай. Хуулийн үгсгээр нэгч явахгүй. Дандаа хууль зөрчиж. Ерөөсөө хууль зөрчил яваад манхнаас. Хууль зөрчсөн хэрэг хизээ шудраг шүүхээр шүүж байгаа биш байхгүй юу? Үнэ. Тийм учраас элбэгдэрч хэлсэн шүү дээ тийм ээ. Би бат тулгын шүүхийн урилгаар очихгүй гэж. Бид нар буцах юм бол одоо бид нар зүхтаах юм бол Монгол ийм байдал руу очно. Бид нар зүхтаах газар байхгүй. Монгол тусгаар тогтнолоо алдна. За тусгаар тогтнолоо алдаг Баабар хэлдэг үнэн шүү. Яг бол Монголоо арчил байхгүй бол тусгаар ус биш байхгүй юу? Яг бол дарангуйлагч байвал тэр дарангуйлагч энэ хоёр их гүрний айл нэгнийх нь дэмжлэгээр л оршин тогтно. Өөрөөр хизээч оршин тогтнохгүй. Нэг муу дарангуйлагчтай энэ хоёр ярих тагаа шүү дээ. Ард түмэн өөрөө засаг төрөө байгуулдаг байх юм бол тэр хүн чинь хоёр өршөө сайхгүй ард түмнээс сайн үстэй. Яг бол ард түмэн өөрийнхөө билж байгаа юм чинь. Энийг алдаж болохгүй байхгүй юу ерөөсөө. Хоёрдугаар би бол бүр их пессимист нэг юм хараад байгаа нь энэ тэнэг популистууд энэ нэг тэнэг ерөөсөө улс төрийн бодлого явуулгыг ойлгодоггүй улсууд энэ гар хөлүүлсэн энэ нэг патриотсуудаас болоод энэ нэг хуваагүй юмнуудаас болоод Монгол зүгээр сэр шиг биш гэхэд дандаа нэг өөм самарчтэй би нэг гаити гэдэг нэг юм гайтай хөгждөг улс үү. Гудамжин даал би нэг алдчих. Талцдаг. Тийм үү? Тэгэл би нэг дээрэндээ л талж идэг. Төр нь нэгийгээ нөгөөх нь дээрэмдэг хэрэгсэл болсон. Нэг мафи нөгөө мафи дээрэмдэг гэж төр байгуулдаг байхгүй. Гаит. Тийм улс болгоо самрах гэдэг миний гол айгаад байгаа. Тэг хинт ч хэрэггүй. Монгол гэж бүр нэг очиод бүр авахын ч хэцүү байхгүй, харахын ч хэцүү байхгүй нэг хөгийн орн болох гэдэг шүү дээ. Америкийн нэгдсэн улсын дараа Америкчууд тусгаад тогтсон хоёр дахь орн. Дэлхийн анхны одоо Америкчуудаар гарсан хар эрсдийн улс. Хайти. Тийм. Тэгээд 1800 онд тусгаад тогтлоо зарласан. Тэр улс одоо тэрнээс хойш 220 жил болж байна. Энэ улсын бүх одоо гаднаас зээл тусламж 9 жилээр авсан мөнгө нь 220 жилийн хугацаанд энэ улсыг үйлдвэрсэн юмнаас их байгаа байхгүй.
Тэгээд нэг газар хөдлөлт зүйл болсон шүү дээ. Тэгээд тэр үед баахан улсууд майхан өгс одоо болт майханд амьдарч тэрнээс хойш 10 жил өнгөрч байна. Нэг юм арчиг болсон. Ер нь хөршийнхөө асуудлыг бол бид нар бас өөрсдийнх нь талаас нь зөв ойлгох ёстой. Геополитикийн асуудал буюу одоохон нөлөөний бүснүүд гэж юм хуваагддаг. Хүйтэн дайны дараа бол шинэ хуваагдал гарч ирсэн. Бид бол хоёр орны хооронд заагалсан бүсийн хэмжээнд тусгаар тогтнол олж авсан 45 онд. Дараагаар нь зөвлөлтийн мэдлийн нөлөөний бүс байсан. Одоо энэ газар нутаг руу гэж бас том газар нутагт болсон дэлхийд 18 дугаарт ордог. Энэ нутаг руу өөр гадны орнуудын ашиг сонирхол ороод ирлээ. Монголын түүхэнд хизээч байж байгаагүй тийм том хөрөнгө оруулалт 10 хэдэн тэрбум долларын хөрөнгө оруулалт орж ирлээ. Манай хизээч тийм орж ирж байгаагүй. Ингээд ороод ирэхтэйгээ зэрэг бол шууд эрх ашигыг хөндөж эхэлж байгаа. Гэхдээ манай хоёр орн бол хоорондоо яриад нэг яхан буфер зоон гаргацсан байжсэн чи энэ одоо Австрали, Англи, Монголд юу вэ гэж одоо. Тэгэхээр эдгээр чинь бид нар вакуум орчинд байж ёстой бол сонирхол нь. Хойд Солонгос чинь өөрөө вакуум орчинд 45 оноос хойш байсан л улс шүү дээ. Бусад өөр улсуудтай харьцдаггүй ингээд байгаад сууж идэг тийм улс л байсан. Систем задраа хайсан. Тэнгуут нөгөө дэглэм алдахгүйгээд одоо үзээд байгаа. Атом бүхий гэж байна. Түүнээс тэр Солонгосын хийсэн тэр нэг хэдэн тоглоом атом бүр дэлхийс үрдэл хаач байсан. Гэтэ олон ч өөрийгөө хамгаалахын систем гаргаж ирсэн. Тэгэхээр бидний цаанаас 45 оноос хойш өгөгдсөн юм бол вакуум дотор байх хэрэгтэй. Хөгждөггүй. Тэгсэн мөртлөө бол өгөхгүй. Тусгаар тогтнолын маань шууд барьж аваад л падгаал дараа хайчихгүй зүгээр. Тэгээ ингээ өөрхөө байж тэгээ хоны хариулаа байж гэсэн тийм л бодлого байж шүү дээ. 90 онд бид нар юу гэсэн? Дэлхийн бүх орнуудтай бид нар харилцсанаа. Бид нар тайсан байхгүй. Тийм учраас бол ингээд нэгдэд эрэхтэйгээс чинь янз янзын одоо сонирхлууд ороод ирж шүү дээ. Тэгэхээр энэ сонирхлыг л бушуухан зайлуулах хэрэгтэй. Тэр хангасоос нь байна уу, тэр синтероголд нь байна уу, оюу толгой нь байна уу те явцгаа. Оронд нь тэдний байгуулах уу? Худлаа. Ямар хэрэгтэй яах вэ? Сайхан онварлаа хариулсан шиг тэгээд өөрөөр яасан шиг тэгээд байж ах юутай. Гэтэл бид нар дахиад өөрснөө тэгж амьдрч чадхаа болчихсон. Ерөөсөө эдийн засгийнхаа утгаар болчихсон. Энэ нутаг дээр саяас дээш хүн хизэж амьдарч байгаагүй. Яг гэвэл хүнийхэн тоог нь малын тоо хязгаарладаг. 20-30 сая юм аа. Тийм учраас эндээс дандаа дайн гарч ирсэн, одоо дөрвөлт гарч ирсэн, хамгийн сүүлчийг нь хальбаг болбог гэж бэлчээр байхгүй бол нүдэг байсан байхгүй. Тэгэхээр эндээс сая хүн л одоо хэдэн малаа малдаг байсан. Одоо хүн ам чинь 3 сая болсон. Энэ одоо бид тэр хоны хариулахад ямар 10 хоны хариулаа явуулдаг шүү дээ. Тийм үстэй чи бэлчээртэй нүүдлийн малаж гэж том талбай, том олон тооны малаар явдаг юм нүүдлийн малаж гэж нөгөө эрчимсэн малаж чугаас тийм том ялгаатай шүү дээ. Тэгээ бид нэг эргүүлээ тончин болох гэж 10 онтой ончин болоод одоо яах юм бэ гэдэг юм. Ийм болчихноо. Тийм учраас бид нар цаашид тисэж гарахын тулд, амьдрахын тулд бид нар энэ нөхцөл байдлаа өөрчлөөд дэлхийн ертөнцтэй холбогдсон ийм нийгэмд ийм юун дээр бид нар байгуулахгүй бол хэцүү. Өвөр Монголыг та нар зөндөөд очсон л баг. Тэнд 4 сая монгол хүн бий. Гэхдээ монгол хэлээр ярьдаг, монгол ахуйгаа мэддэг 1.5 сая хүн байгаа. Бус нь бол хятад болохгүй бол цаашаа мэрэгжил юмар явах арга байхгүй. Тийм учраас тэнд бол багшийн дэд сургууль гэж хамгийн том сургууль байгаа. Багш нар үлддэг тийм сургууль байгаа. Яг өөр Монголоос төрсэн бид нар Британик хийж яхад айгүй том улсууд олсон. Геологийн одоо юуны энэ оюутлах хамгаалгын дээрээс нь сансаравсан зургаач ийм дугуй маргаддаг шүү дээ. Тийм хуулирлуудыг нээсэн айгүй том эрдэмтэн байна. Монгол хэл мэдэхгүй тэгээд сансар дээр улсууд байна. Тийшээгээд очиж гаттын юмд л орохгүй бол яаж өвөр Монголын багшийн дэд төгсөө тэгээд тийм том геологч болно гэж ерөөсөө болцоогүй зүйл байхгүй юу? Ийм гэдэг. Та нар энэ бүрээдийг эргүүлээд хар. 1958 онд хамгийн сүүлчийн баг сургуулийн хагаа хийчихсэн. Бүгд Орос болсон.
Одоо яах гэж. Тэгэхээр Монгол хэлээр ярьдаг байсан улсууд шүү дээ. Бичиг мичигтэй байсан. Одоо дөнгөж сая нээж эхэлж байна. Одоо та нар нөхцөл байдлаар эргүүлээд хар. Энэ Монгол улс ч бол сүүлийн 90-с 2000 оны орд манай эдийн засаг 10 дахин өссөн. Тэрнээс хойш 2000 оноос хойш 12 он хүртэл дахиад 20 дахин өссөн. Энэ улсын чинь бол биш тийм ээ. Бүхэл GDP нь бол ерөөсө 2004 он хүртэл 1 тэрбум байсан шүү дээ. Одоо бид чи 13 тэрбум төгрөгийн нэмэнд зогсож байгаа байхгүй. Ингээд байшин барилга хамаагүй баригдаад тэгээд энэ хүмүүс нь хэрэгчлөөтэй жаргалтай болоод эхлэхээр наашаа чи татах хүчин болж эхэлж байна Улаанбаатарч. Энэ л ингээд Тува, Өвөр Монгол, Халимаг, Өвөр Монгол, Бурят их татах хүчин болж эхэлж байна. Энэ дээр чинь заасангийн тэн дээр очиж санаар уулгаж үзээгүйгээ үзэж байна надад ч. Улаанбаатар руу явахыг Нью-Йорк руу явна гэж ярьдаг болцсон байна. Сая юу. Ийм татах хүчин чинь бол дахиад хоёр хөршийн хувьд бол өөрөө тийм их таатай үзэгдэл биш байхгүй юу. Бид нар энэ явдлыг бол эргээд баялалтай биш л дээ. Олон улсын харьцаагаараа бид нар юу яах хэрэгтэй. Тэнцвэр болох хэрэгтэй. Тийм учраас Монгол цэргүүд өнөөдөр Афганистанд, Иракт байгаа чинь Монгол улсын тусгаар тогтнолын төлөө явж байгаа юм. Тэр хөлсөөр явж байгаа юм шиг тэр тэгэнгүүт мөнгө өгөөд тэгдгийг биш. Тэр чинь манай улсын шинэ бааtruуд. Өнөөдөр улс орныг хамгаалах мэрэгжлийн өндөр төвшингийн бид нар 5-6 мянган хүнтэй орчлоо. Ийм учраас тамиг нэг бол хамгийн гол нь бидний тусгаар тогтнолын асуудал энийхээ төлөө бид нар өөрсдөө тэмцэх ёстой. Миний ажилласнаар одоо нэг солиороод байгаа улсууд гаднаас санхүүжилттэй байгаа шүү. Зөвхөн Францын арайваг хөөж байгаа улсууд санхүүжилэгч нь Солонгос үндэстэн Японы иргэн хүн байдгийг. Тэр хүн ядуу. Тэр хүнээр дамжуулж хийж байгаа. Тэднээс орж байгаа санхүүжилтийн хэд хэдэн том асуудлууд мөнгө нь Германаас орж ирж байгаа. Юу гэж л одоо Меркель заа нэг байлиг мөнгө явуулаад явах тийм ээ. Тэглэж автгаа болцсон. Дандаа ийм санхүүжилтээр явж байгаа шүү. Энийг манай нөгөө хаалганы хавц чихэнагаад соожны нөхөр шагалцдаг улсууд мэдж байгаа мөг юм би мэдэхгүй байдаг зөндөл ярьдаг. Ийм асуудал байгаа шүү. Мэдэхгүй. Энэний бүх санхүүжилт ийм асуудал байж байгааг бол надад гадны улсууд хэлдэг юм. Баталгаатай юугаар яадаг тийм ээ. Ингэсээс та одоо энэ хоёр хүний тухай өөрийнхөө бодлыг хэлээч. Нөгөө дөрж сайхан бил хоёрын тухай. Гэхдээ нэгдүгürt өөрсдөр энэ улсууд дээр хэрэг үүсгэж байгаа ерөнхий том зургаар харах юм бол ерөөсөө арчлын лидерүүдийн эсрэг хэрэг үүсгэж байгаа ергийн нэг л хэсэг шүү дээ. Зүгээр яг ямар тавилан тохиолдчод энэ хоёр нь гадагшаагаараа явцсан яасан тэр бол хувийнх нь асуудал те. А ямар ч байсан тэгээ ямар хэрэгээр юу юм ямар ч мэдээлэл байхгүй. А ер нь ерөнхий байдлыг харах юм бол одоо оюу толгой, таван толгой Эрдэнтийн одоо 49%-ийг Монголд авчирсан хэрэг гэдэг юмар тэгээд бүгдээрээ бүлгэлсэн зохион байгуулалтаа гэмт хэрэгсэн гэдэг ийм л ерөнхий байдал тулгаад байгаа байдалтай байгаа байхгүй юу. Яг минийхтэр бол жишээлбэл 5-7 хэрэг дээр прокурор ингээд өөрөө бичгтээ тэгээд бичсэн байгаа шүү дээ. Элбэг дөржийн дэмжлэгтэйгээр одоо энэ гэрээг улсын их хурд өргөн барьж ирсэн одоо ингэсэн гээд тэгээд бодвол нэг ижил хэрэгээр сонсогдож байгаа хэл та хорлон сүйтэх өдр гэсэн. Тэгэн гутаа энэ хоёроо гадаад байгаа юм чинь одоо хэргийн тусгаарлчий гэдэг. Тэгээд үзүүлэн болгоод энэ хэргийн шийтчий гэдэг надтай ноцолдоод байх жишээтэй юм л байж байгаа. Тэгэхээр бидний хувь заяа адилхан. Тийм учраас тэр хүмүүсүүд өөрсдийнхөө хувь нэмрийг энэ Монголын нийгэмд болж байгаа юмд хувь нэмрээ оруулах нь гарцаагүй л гэж би бодож байна. Тэднэрт би бол итгэл алдаагүй. Тийм хэлбэртэй байж байгаа. Сая зүгээр бид нар чинь үндэсний хэлбэрийн зөвл тройка үүсчээд тэгээ явж тусгаар тогтнол алдах аюул болчиход байна гэдээ хэлж шүү дээ. Тэгээд тэр жишээ ярьж байгаад бүгдээр үйл бабар хоёр гаитийн тухай яриад авлаа шүү дээ. Тэгээ би бас гаитийн тухай мэдээлэлтэй байхгүй юу. Жишээлбэл одоо бидний улс ингээд тунгалаг байгаас гаитид нөгөө газар хөдлөөд манай Монголын бизнесмэнүүд очиж тусалсан байхгүй бас. Тэдэнд цэвэр ус гэдэг ойлголт ийм
тунгалаг ус биш, шар ус заяа тухай ойлголт. Тэрийг ус гэдгийг анханасаа ойлгохдоо шар өнгөтэй булангартай юм байдаг л гэсэн ийм ойлголттой байна гэж байгаа байхгүй юу? Нэгдүгээр. Тэгээ хамгийн гайхалтай юм нь нөхөр гаити үндэсний урыг та нар сонсвол одоо та нар зочиод унахах. Үндэсний ураа эвтэй байхтай өчтэй. Эвтэй байхтай өчтэй гэсэн үндэсний ураад. Би гайхаад бас наривчилж бүх юмнуудыг ингэж харсан байхгүй. Тэгсэн манай өвөг дээдс бол бас хэлсэн үг байдаг юм байлээ. Шудраг байхтай өчтэй гэсэн. Тэгэхээр яг би эвтэй байхтай өчтэй гэдэг үгийг эвтэй байна гэдгийг шудрагтай нь хамт авч явахгүй бол шудраг байхтай эвтэй байхтай өчтэй гэж авч явах юм бол илүү зөв юм байна гэж. Тэгэхгүй л эвтэй байна гэдэг нэрийн дор бүлгэлдэг, хулгайлдаг, мафиа болж хувирдаг. Тэгээд тэрийг ард түмэнд тулгаад эвтэй гэж тулгадаг ийм балаа юм явж байгаа байхгүй юу. Тэгээд тэрийг би бас яагаад хэлж байгаа юм гэхээр гоё ярьж, гоё лозгомсноор өөрийнхөө тусгаар тогтмол амьдралыг дэвшлүүлж чаддгүй юм байна. Бид ч бас тийм гайтигийн гашуун замаар манай тусгаар тогтнолд аюул учруулахаас гаднаас л байгаа. Тэр гаднаас байгуулах механизм нь бол энэ тройка ч юм уу үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэж үндсэн хуулийн бас байгууллагаар дамжиж хэрэгжих юм аюул байна гэдгийг л хэлмээр байна. Баяр цэгц сайдаа та энэ хоёрын хүнийх ямар бодолтой. Нэг нь одоо сайхан бэлэг сайд бол таны өөрийнх ойрын найз тийм ээ энэ тухай. Яг ер нь бол ерөнхийлөгч ерөнхий сайдаар ажиллаж байгаа хүмүүст бол яг өөрт нь улс эх орныхоо өмнө шийдвэрлэх ёстой онцгой эрхүүд байгаа юм. Тэгээд аливаа ерөнхий сайд ерөнхийлөгчрийн хийсэн ажлыг бол яг тухайн үед нь үнэлэхэд бол хэцүү. Дараа нь ч улс орны хөгжилд оруулсан хувь нэмэр нь бол ер нь дараа үеийнх нь л голдуу үнэлдэг. Тэгэхээр одоо асуудлын хувьд ийм шүү дээ. Оюутлогын далдуурхан бүтээн байгуулалтыг эхлүүлсэн, тэ Эрдэнэтийн 49%-ийг Монгол руу авчирсан, 5-7 бүтээн байгуулалтыг эхлүүлэх гэж хичээсэн гэдэг энэ оролдлогоодын бүгдээрээ дандаа төр засгийн шийдвэрт байхгүй. Өөрөөр хэлбэл дандаа улсын их хурлын шийдвэрүүд гараад тэгээд засгийн газрын шийдвэрүүд гараад ингээд явсан юм асуудлууд. Тэгэхээр энэ шийдвэрүүдийг гарч хахад хэн нэгэн хүн өөр дөрөө хариуцлага хүлээн шүү дээ. Шийдвэр гаргаж байгаа юм чинь. Тэнд гарын үсэг зурсан, шийдвэр гаргасан ерөнхий сайд юм уу одоо зүгээр сайд нар ч юм уу тийм. Тэгээ энэ утгаар нь бол дандаа хэрэгүүд үүсгэсэн. Тэгээ би бол өөртөө боддгийн төрийн шийдвэр одоо улсын их хурлын шийдвэрийг эрүүгийн хэрэг гэж үзвэл бид нар маш буруу тийш явж байгаа. Улс биш болж байгаа байхгүй. Хэрвээ улсын их хурлын шийдвэр, засгийн газрын шийдвэрийг хууль зөрчсөн гэж үзэж байгаа бол үндсэн хуулийн цэц. Тийш хэлцэх хэрэгтэй байхгүй. Энэ шийдвэр нь үндсэн хууль зөрчөөгүй байна. Үндсэн хуулийн хэрийн хүрээнд хийгдсэн бол тэнд хуулийн зөрчил ерөөсөй байхгүй байхгүй. Тэгтэл бид нар одоо нөгөө хуулийн засаглалаас ингээд хальж байгаа тий. Одоо хуульгүй орчинд ажиллаж амьдарч байгаа юм шиг тийм сэтгэл рүү орж байгаа нь хизээ байна гэхлээр улсын их хурлын шийдвэрийг, засгийн газрын шийдвэрийг эрүүгийн хуулиар зөвлөлчлээ зөв буруу гэж ангиж эхэлж байгаа байхгүй. Тэгээ энэнгээрээ бол зарчмын хувьд маш буруу юм руу яваад байна л гэж харагдав. Тэгээд эхлээд энэ засгийн газрын шийдвэр, улсын их хурлын шийдвэр, ерөнхийлөгчийн шийдвэр, ерөнхий сайдын шийдвэрүүд нь үндсэн хууль нийцэж гин үгүй юу гэдгийг баталчаа. Нийцчихвэл энэ дээр ямар ч асуудал байхгүй. Үндсэн хуулинд нийцэхгүй байвал дараагийн ямар арга хэмжээнүүд авах юм бэ гэдгийг ярих хэрэгтэй байхгүй. Ийм юмнууд ерөөсөө хийгдээгүй бүгдийг наваачаад энэ шийдвэрүүдийн дагуу эргүү эрг болгож байгаа байхгүй. Тэгэхээр бол одоо бид нар ингээд яг хуулийн дагуу зөв зүйтэй ярих боломжууд нь бол үндсэндээ бүрдэхгүй шүү дээ. Ийм л орчин байна. Тэгээ энэ хоёр хүн бол яг ингээд зүхтаагаад өөрсдөө гараа авцсан биш. Яг асуудлууд үүсэж яхад нэг нь эмчилгээний шалтгаанаар нэг нь олон улсын хурал зөвлөгөөнд оролцсон гэдгээр гадаад байсан. Тэгээд ирэх тухай ийм л асуудал байгаа гэж би бол ингэж л харж байгаа. Илүүдээр ерөнхийлөгч бол одоо би ийм Батулгын зараалаар үлээ би ирэхгүй гэдэг жисэн. Батулгын шүүх хуралдын урилгаарч үлээ. Сайхан бэлэг сайд одоо юу ярьж яг энэ тухай 91 нөө эсвэл одоо энэ Батулгын зараалаар бас ирэхгүй гэнэ үү? Яг тийм юм бол би зүгээр
одоо холбогдоход яриаггүй. Тэгтээ тэргүй яг өөрөө бол эмчилгээ хийлгэж байгаа хүн. Тэгээд тэр эмчилгээ нь бол тасралтгүй явах зайлшгүй шаардлага байгаа. Тийм л асуудал байна. За оргил өөр асуудал юу? Нэг онцгийн асуудал алгата хамгийн гол нь энэ нөгөө дарангуйлал гэдэг юм аа нийгэмд одоо яг зарлчул яасан бэ гэдгийг л бодох боллоо. Ерөн сүүлийн үед тэрийг сэхэднүүд рүү чиглэлээ гэдгийг одоо хэвлэлийнхэн нэгэнтээ яриад хэлсэн чинь сэхэднүүдийн маань төлөөл та нар бас үзэл бодлоо хэлээд одоо сэтгүүлчдээс ямар хүч хэрэгтэй, ер нь ямар байр суурьтай байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй. Яагаад би дарангуйлал гэдгийн тухайд дахин бодоод байгаа юм бэ гэхэлэр нэгдүгээрт нь хууль зүйн талаас ямар дарангуйлал нэг хүний эрх мэдлийн төвлөрөл байна вэ гэдгийг харлаа. Хоёрдугаарт нь улсын хурлын шийдвэрийг засгийн газрын шийдвэрийг ер нь хүчгүйдүүлж давж дуурайдаг болсон. Одоо саяны сүүлийн тэр ерөнхийлөгчийн захирамжд уриалган дээр л тэр бол зүгээр л жирийн уриалгач дээ. Тэр хүн зарлиг гаргавал захирамж гаргавал цэцээр унна гэдгийг мэдээдсэн байхгүй. Тийм учраас уриалга гэдэг зүйл гаргасан. Уриалга гаргаж байгаа мөртлөө энэ асуудлыг улсын хурлаар засгийн газраар шийдүүлнэ. Тэгээ дараа нь үндэсний аюулгүй байдлын зүйлийг шийднэ гэд ингээд ер нь л тийм шат дараас нь давсан зүйлүүд байна. Цаашлбал ерөнхий сайдын мэдээлэл байгаа. Тэр мэдээлэл дээр бас нөө коронавирустай холбоотойгоор одоо авч хэрэгжүүлэх эдийн засгийн арга хэмжээ жирэл мэдэн штэ. Тэгсэн чинь энэ дээр болохоор бас л улсын хурлаар ийм зүйлийг хэлэлцүүлнэ, тийм зүйлийг хэлэлцүүлнэ. Татварын асуудыг татварыг ч одоо их хурл баталдаг байхаагүй юу? Болцсон уу? Тэгээд Монгол банкнд давж дуурайд Монгол банкны ерөнхийлөгчийг давж дуурайд арилжааны банкуудыг гэдэг. Ингээд ерөөсөө нөгөө институт хоорондын эрх мэдлийн үйл ерөөсөө самраад ажиллаж байгаа. Цаашлбал тагнуулын ерөнхий газраас төрийн засгийн хамгаалтын газрыг гаргана гэдэг асуудлыг ярих болсон. Тэрэн дээр хамгийн их дургуцаад байгаа зүйл маань зэвсэгтэй холбоотой, галц зэвсэгтэй, түүний сумтай, техник хэрэгсэлтэй холбоотой зүйл байгаа. Манай улсын ерөнхий сайд цэргийн нэгдсэн холбоо гэдэг байгууллагыг тэргүүлдэг. Монгол улсад ардын ярин байхад зэвсэг түвшний жанжин штаб байгаад хажуугаар нь цэргийн нэгдсэн холбоо байгуулах хэрэг байна уу? Тэр нь юу хийх юм? Тэгээд тэрэнд нь одоо төрийн засгийн хамгаалтын газар гэдэг ямиг авилгатай тэмцэх газар шүүхийн шийдвэр цагдаагийн ерөнхий газар тагнуулын байгууллагын нэгэн адил зэвсэгжүүлээд тэрнийх нь одоо импортоор орж ирэх болвол татвараас нь чөлөөлөөд нэмэгдсэн үртгэлийн албан татвараас нь чөлөөлөөд гаднаас манай улсад одоо айлчлал ирээд буу зэвсэгтэйгээ хамгаалагчид нь ирэхэд төрийн засгийн хамгаалтын газрын даргаас бичиг авдаг болох. Гэх мэтийн одоо цэргийн цол хэрэгмээс хавлаа маш олон зүйлийн төрийн засгийн хамгаалтын газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл засгийн газрын хэрэглэх газар дээр явж байгаа. Тэгэхээр одоо энэ хэмжээний эрх мэдлийн төлөө зүтгэж байгаа энэ дарангуйлагчдад хэрэгтэй юм буу зэвсгэл байна. Миний харж байгаагаар ингээд одоо өмчин талдаад, хувийн өмчин талдаад эхэлсэн. Тэгээд хүний эрх хэрэгчлөөг сүрдүүлээд эхэлсэн. Тэрний сэжмэн Монгол Улсын нэг ерөнхийлөгч, 3 ерөнхий сайд, нэг тэргүүн шадар сайд, нэг сангийн сайд, нэг хотын дарга тийм үү. Тэгээд эднэрийн одоо хийж бүтээсэн үн цэнийг хийж бүтээсэн үн цэнтэй байхгүй юу? Зах зээл, чөлөө зах зээл рүү оруулсан хүмүүс эднэр. Тэгэхээр чөлөө зах зээлийг цааш нь зам ёсоор нь явуулахгүй тулд толгойг ингээд сурчлоод намнаад авахлаар зэрэг өөрөө харын яндан дарангуйл тэр нэг татлалтаар дэглэмж тогтоод ирнэ шүү дээ. Зорилго нь тэр байна гэж би бол одоо шулуух байл гэж тэгж л харж байгаа. Тэгэхээр тэгээд ерөөсөө одоо ингээд хандаж байгаа хандлаганд дан цэвэр зүүнээ өвчлэр яваад байгаа. Би түрүүнийхээ хэлсэн үгийг бол би хэлэхэ болий. Барууны үзлийн одоо ингээд сэмэрхийч харагдах байцсан манайд. Тэгэл одоо коммунизм, социализм руугаа эргээл ухраал. Тэгэл одоо хоосон уриалиазм, популизмаар ингээд яваал. Тэгээ одоо ингээ 20 он болцсон тийм ээ 20 онд одоо их хурлд нэр дэвшигч байгаа намуудын царайг харалт тийм ээ дандаа ингээд одоо халамж амлсан. Ийм халамж бол ерөөсөө амьдрах байгаа хүний оюун санааг тэр чигээр нь харлаган болгочдөг. Тэр дэлхийн түүх шүү дээ. Тэрийг ерөөсөө анзаарахгүй. Тэгээд яваад байгаа л нэг ийм юм л харагддаг. Тэгэхээр зөвхөн миний одоо мөрөөдөж байгаа юм юу гэвэл явтай биднээс хойш хүмүүс амьдрын шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ хүний эрх эрхчлөө хүний эрхтэй уялдаатай өмчин эрхийг хамгаалсан тэр капитализм гэдгийг тогтолцоог л өөрчлөхгүй бол капитализм гэдэг тогтолцоо руугаа очиж энэ одоо байгаа тогтолцоог үнцээр нь өөрчлөхгүй бол энэ дарангуйлал гэдэг бол улам л хүчээ авна. Гэхдээ бас нэг миний одоо тооцож харж байгаа юм юу гэвэл арайч юу юугүй дарангуйлд орчихгүй бах дотроо бол
Нэг шинийн дотор орохгүй. Тэгээ дотроо бол. Гэхдээ энэ гадны халдах гэдэг одоо ингээл яриад бүгд гадны хэл юм яриад шүү дээ. Энэ бол аюул ахгүй. Энэ бол хамгийн аюулын төхөө. Батулдаар би бол энэ сонгуулийн үр дүнгээс маш их юм шалтгаалсан. Би анзаарч байгаа бол ер нь би бас бичиж байсан л та дарангуйлагчд бол нэлээд хідэн нэр дэвшигч байсан. Ер нь дарангуйлагчд нэр дэвшигч нар бол нэлээд байсан. За одоохондоо бол ер нь хөрөлт сүх тасраад тэр чиглэл рүү одоо хөрөлт тасарч байна л да. Хөрөлсхийн энэ улс төрийн сүүлийн одоо энэ үйл явцыг ингээ харахаар яг тэр 30-аад онд нам дотор баруун зүүн гэж байгаад үтсэн тэр улс төрийг сая ардын нам руу аваад ирсэн байхгүй юу. 90 оноос хойш биш та ардын нам өөрийнхнийгаа ингэж сүйдэлж исэн. Бүр ингэж бүр нугсалж, ингэж бүр нэг мөсөн дарж нам дотроо тоталитар дэглэм тогтоос явуулчлаарай. Та нөгөө 32-ын бүлэг 33-ын бүлэг үлээ. Тийм их болдын яас тэрийг яриад байна. 32 33-ын бүлэг гэдэргээд яригдж шүү дээ. Та нар анзаарахгүй болохоос биш түүхийн жишгийг авцараад харах юм бол баруунтнаа сая бүр нам дараад бүр цовдлоод ингээд өөрөөр хэлбэл ардын нам дотор эхлээд хөрөлсөх тоталитар дэглэм тогтоосон. Нам дотор эхлээд. За одоо энэ нам дотор тогтсон тоталитар энэ институцийг одоо асар хүчрхэг яг одоо коммунист нам шиг хуучин юм маш хүчтэй өдөртөгчөд агсан ийм авторитарны нам болчихсон. Одоо сонгуульд энэ нам ялах юм бол ялах магадлал маш их байгаа. Яагаад ялах магадлал байгаа гэхээр нэг гай боллоо л да. Яг үнийг хэлэхэд одоо шүүмжлэхэд бол манай арчилсан нам сөрөг хүчин байж чадсангүй, ялгарч чадсангүй тийм ээ. Нөгөө арчлаа тууштай хамгаалж чадсангүй, манаанд нь зогсож чадсангүй. Одоо зүүн баруун нам гэхээс илүү ардын нам арчилсан нам хоёр одоо яг хоёр адилхан нам ажиллах шүү дээ. Тэгэхээр жинхэнэ арчилсан ийм хоёр ардын нам баяр болцсон үед жинхэнэ ардын нам л ялтаараа шүү дээ. Хүмүүс тийм сонголт хийж шүү дээ. Хоёр ижлэгийн юмний жинхэнэ хийдэг юм байгаа ч та оргийн. Тийм аюул болцсон байхгүй юу? Тэгээд лог юм шүү. Үнэхээр тийм ээ. Хоёр одоо гадны сонирхол орж ирээд энэ дарангуул тогтоох нөхцөл бүрдсэн. Тэ ягаад би тэгж хэлээд юм гэхээр манай сонгуульд орсон уу? Манай сонгуульд орсон гэдгийг бол одоо гадны тусгай албат хэлсэн тогтоосон тийм ээ. Танаа сонгуулийг оролцоод яг сонгуульд оролцоод байгаа юм. Их мэдлэг лөө. Яг зүгээр бидний зүгээр арчлыг хүлээн зөвшөөрж биднийг сонирхдаггүйсэн бол манай сонгуульд очиж оролцож янз бүрийн юм хутгаж явах хэрэг юу байгаа юм. Оролцол бол улс төрд оролцоо гэсэн үг шүү дээ. Оролцож байна л гэсэн үг. Тэгэхээр одоо нэгэнт оролцсон төрөний эдгээр Монголыг бол нэг бол сир шиг болгоно одоо гаичтэй, нэг бол зүгээр л вакуум тийм ээ. Орос хятадын одоо энэ хоёр хоршоос өөр юм байхгүй орн болгоно. Сая коронавирус бол Монгол ямар их дэлхийн улс болсныг харууллаа шүү дээ. Дэлхийгээр нэг тарсан монголчуудад татах гэж одоо юу болж байгаа үстэй бид ч дээрээс хизээш монголчууд түүхэндээ ийм дэлхийтэй холбоотой байгаагүй. Ийм дэлхийн улс байгаагүй шүү дээ. Одоо бид чинь дэлхийгээр нэг хүн хайгаа явж шүү дээ. Тэгэхээр одоо тэрний гүйцэтгэх хүн энэ сонгуулийн дараа тоторно. Гарна. Аюулгүй хэлбэр болно. Яг тэгвэл нэг хүн энэ улсад үнэмлэхгүй болоод ирэхээр ярихад амар болчихж байгаа байхгүй тэр үед. Маш амархан болчихж байгаа. Тэрийг хинч хянахгүй. Тэрийг хинч зогсоод дийлэхгүй. Тийм үү? Тэгэхээр тэгээд жишээ нь бол би зүгээр элен долонгүй хэлэхэд бол манай ерөнхийлөгч маань бол одоо бас нэг кандидат нь байсан. Одоо тэгээд зөндөө ажил хийгээд өгсөн. Тэгээд ирээдүйн дарангуйлагчд бол маш их ажил хийж өгсөн. Зөндөө ажил хийгээд өгсөн. Гэтэ тэр бол өөрөө бол вряд ли одоо болно гэдэг бол юу л бол би. Яг бол жишээ нь ерөнхийлөгчд бол одоо дарангуйл тогтооход дэмжлэг болох тийм том нам улс төрийн институт байхгүйсэн. Хөрөсгүйгүй шүү. Маш том дарангуйлаа тогтоосон улс төрийн институттэй гарч ирж байна. За энэ сонгуулиар бол тун чивгүй байдаг. Тийм учраас би сонгуулийн дүнгийн дараа бол одоо би нэг пессимист байгаа юм биш шүү. Хоёрдугаар жишээ нь одоо манай сонгуульд орохоос гадна одоо ингээд троллууд л гэдэг юм.
Жишээ нь Оросод бол тэр жил баригдсан шүү дээ. Одоо Латвиг хариуцсан 400 тороолтой байдаг. Бүр юм анги. Одоо тороолуудын одоо энэ чинь интернет зэвсэгтвчэнтэй болсон шүү дээ. Тэр чинь интернет дотор зэвсэгтвч. 400 тороол өдөрт 1000 тороол бичнэ гэдээ боддоо. Амар үстэй тийм шүү дээ. Манай энд биш үү тийм юм явж байгаа. Тийм юм явж байгаа. Дээр үес явж өгсөн. Тийм учраас бол одоо бид нар бол би бол бас зөвхөрөөр биччихэл байсан. Биднийг нээтгэлэн, биднийг янз бүрийн юмтай холбоно бидэл ажиллахгүй. Ёстой ажиллахгүй. Тэр нээтгэл биз, янз бүрийн юмтай холбоол биз. Янз бүрийн юм одоо яриад биз. Хамгийн баяр юм бичих. Яг бол бид нэрээс тэ үнэт зүйлийнхээ төлөө үзэлцгээс өөр аргагүй. Үгүй тэгээд монголчуудын нэг гайхалтай үг шүү дээ тийм биз тийм ээ. Бусдын эрхэн жаргахаар өөрөө ирэхээр зовё гэж. Өөрөө ирэхээр зовсон 30 жил шүү. Өөрийгөө сонгосон. Өөрөө ирэхээр зовхтой болсон. Манай ардчлалын манай өсөлт том алдаа байсан юм л. Би тэгэл тэрэн жиг харамсаад байдаг. Ерөөсөн аливаа юм үзэгдэл улс төр эдийн засагт шууд рационал хандаагүй. Дандаа улс төр хийж таалагдах гээл манайхан өрсөлдөгч нар тэгж авсаргаад тэгээ өдөө ийм шалвахт орчих байгаа. Эрүүл сарвал бодохгүй, тууштай байхгүй, омжтой байхгүй, гуймтай тийм ээ. Тийм байдал бол манайхан дотор байсан. Энэ нийгмийг өөрчлөх шинжилгээ улс төрийн нам айгуу чухал үүрэгтэй л байна. Зөв миний бодоход бол 2000 он хүртэл бол энэ алдсан ч байсан, онсон ч байсан энэ хоёр нам ардын нам, ардсан нам хоёр хүүрэг гүйцэтгсэн гэж боддгийг. Гавьяатай. Сүүлдээ 2000 оноос ахуулаад чинь ингээд хоорондоо ингээд бүр ингээд гутгалдаад. Тэгээ одоо ингээд хэрүүл болж байгааг та нар хараарай. Хоёр нам үзэлж байгаа юм ерөөсөө сүүлийн 20 жил байхаа болчихсон шүү дээ. Бүлэглүүд хоорондоо үзээд байдаг. Тэгээ энэ төрлийн бүлгэнд нь аль алиас нь орсон, энэ төрлийн бүлгэнд нь аль алиас хонгол гэж яриад байгаа тус тусдаа хонголтой болчихсон. Тэгэл юу хийж идэг түүнээс биш хинт хоёр нам үзэлж байгаа юм ерөөсөө байхгүй. Надад ерөөсөө тэгж харагдахгүй байна. Тогтсон үзүүлсэн нам ерөөсөө байхгүй тийм ээ. Би 2003 онд бичижсэн л ардсан намаас урчлаа хойтлын уншия гэж тийм. Тэгээ энэ хоёр нам ч одоо тийм нийгэмдэх улс төрийн намын хоорондоо одоох нь баланс тэнцвүүлж барьж идэг тийм нам байхгүй болсон. Шууд ингээд яриад би олон жишээ хийж болно зүгээр л ерөөсөө л улсын төсөв хилцэж яхад л тийм ээ. Батлан хамгаалалтын яамн дээр тавьсан юмыг 3 дахь өсгөө тавьчихж байгаа. Хоорондоо ярьж байгаа. Тэгээ бүлэг аль талаас авсан. Тэгэнгүүтээ нөгөө очоод юу дээр нэрэд төсвүүчийн тэгсэн шүү хоо. Одоо юу яа? Юм шахнаа байд. Чихэр шахаж байгаа. Батлан хамгаалах юм руу. Би сонин жишээ хэлэх үү? Модны агентлаг улсын төсөв 700 мянгаар хөтлчихжээ. 700 саяар. Ороод нэг нөхрөө за нэрийг хэлээд явах байх. Гуйжээ. За. Чи өгшөнийг нэг тэрбум болгоод өгөөч гэж. Тэгсэн нөгөө 3 тэрбум болгож байгаа гэсэн. 2 тэрбум минийх шүү. Чиний хүсэл биелсэн. Одоо яах вэ? Би яг тэндээс тийм оруулж ирж дотор нэг бол гондом байгаа тийм ээ. За энийг миний хэлүүлнэ. Би зүгээр болсон юм. Тэгээ энэ дотор оролцож байгаа улсууд хоёр талаас. Өдөр чи юу яаж хоёр нам гэж ярих юм бэ? Хинч тааж чадахгүй шинэ үйл явдал орж ирж байгаа. Тэр нөө коронавирус. Тэ. Коронавирусыг хинч урьдчилж таагаагүй. Тэрс би бол коронавирус дэлхийн эдийн засаг улс төр тус айхтар нөлөө үзүүлэх байх гэж дотроо бодож байгаа. Тэгэхээр бид нар нэг тройка одоо дарангуйлагч эдэргээл ярьж шít. Ямар тогтолцоо нь илүү энэ коронавирусын аюултай, эдийн засгийн аюултай илүү тэмцэж болох вэ гэдэг дээр би бол итгэж байна арчилсан тогтолцоо. Яагаад уу гэдэг хариултыг өгсөх хөстөлтөө. Яагаад дарангуйл бол дандаа айцсаар удирддаг байхгүй юу? Хүнийг айлгах, тэрийг нэг гэл шоронд барьж их хэрэг гүйцэтгэх энэ чинь дандаа айцсаар удирдах ш. Айцсаар удирдж байгаа юм дээр коронавирус тэрнээс үүсэлтэй эдийн засгийн хохирлыг айцсаар хязгаарч зохицуулт хийхгүй. Тэгэхээр харин ч коронавирус
нөгөө арчилсан орнуудын давуу талыг бий болгох бах. Яг тэгэхээр арчилсан тогтолцоо айдас биш итгэлцлэр асуудлыг шийддэг байхгүй. Тийм учраас засагч одоо арчилсан тогтолцооны хууль тогтоох, гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдлүүд итгэлцлийн төвшөнд асуудлаа шийдэд ирэхэд бүгд ард түмэн төр засаг нь бүгдээрээ нэгдмэл ажиллаж нөгөө нэгэн тал коронавирус гэдэг үл үзэгдэх дайн хийж штт. Дайнд ялах болцоо нь илүү байгаа байхгүй. Тийм учраас би коронавирус гэдэг энэ золонтой үйл явц бас урт хугацаагаар орж ирж байгаа бөгөөд бидний ярьж байгаа энэ юм дотор бол маш их өөрчлөлтүүдийг авчрах байх. Харин тэр өөрчлөлт нь Монголын ирээдүйд тус болгоод явуулахад нь бид нар бас хувь нэмрээ оруулах хэрэгтэй байх гэсэн бодолтой байгаа шүү дээ. Гэхдээ энэ гадны том социологчид нэг юм анхааруулад байна. Энэ цар тахлаас болоод ардчлал олигтой төлөвшөөгүй газруудад цэргийн эргэлт дарангуйлал үүсэх маш хөндөр магадaltaй байна шүү. Тогтсон ардчлалцаа бол зөв зүгээр гараа явуулна. Гүйцэд төлөвшөж чадаагүй юм газрууд бол энэгээр далимдуулж цэргийн дарангуйлалт ч юм уу янз янзын үүсэх магадлал аягүй их байна шүү гэж анхааруулдаг. Бид нар ч хоёр дахь нь нөгөө бид нар ч төлөвшөөгүй газар шүү дээ. Ер нь бол яг хөө дэлхийд одоо 200-аад улс байдаг юм ахэд 30-аад улс нь бол ер нь зүгээр дампуурсан улс гэж failed states гэж хэлдэг юм л да. Дампуурсан өөрийнхөө хэргийг шийдэж чаддгүй, иргэний дайнд орсон, цэргийн дарангуйл элдвэнтэй болцсон тийм орн. Тэгэхээр тийм орны тоо нэмэгдэж магадгүй гэдэг анхааруулга өгчихөө. Тийм орны тоо нэмэгдэж магадгүй яа тэгэхээр нөгөө арчлаа сайн төлөвшүүлж чадаагүй. Тэгэхээр бид нар бол 30 жил явцсан арчлалыг бүр төлөвшөөгүй гэж тэр failed state хэмжээнд өөрсдөө бас бодохгүй байна. Гэхдээ сая сүүлийн хэдэн жил одоо энэ популизмоос болоод одоо энэ олон тройка бас болоод нэлээд сударсан байж байгаа. Гэхдээ failed state гэдэг тэр дампуурсан улс руу оруулчихгүй төлөө бид нар ажиллах хэрэгтэй гэж би хэлмээр байна. Нялах арчил юм шүү дээ. 30 жил хүний нэг үе өнгөрсөн. Франц улсаас 80 жилийн дараа Франц улс өөрөө одоо төлөвшсөн улс болсон. 1789 онд Франц улс болоод 1871 онд Прустэй байлдаад энэний дараагаар яасан. Гэтэл энэ 80 жилд юу болсон бэ? Хичнээн хаанч засаг гарч ирв, хичнээн дарангуйлагч гарч ирв, хичнээн юу болов тийм ээ? Хичнээн болсон шүү дээ. Тэгэхээр энэ чинь бол энэ ардчилсан тогтолцоо гэдэг бол хүмүүс өөрсдөө энэндээ төлөвшөөд ухамсарчаад тийм ээ? Энд бол хүмүүс зөвшлийн байдлаар амьдрах нь одоо нийгмийн тогтолцоо шүү дээ. Ингээ явахтайгаа зэгч бол энд удаан хугацаагаар тэрлүүгээ юу яадаг юм байна л да. Удаан явуулдаг. Одоо хүнээр үзэх юм бол ч бид нар дөнгөж хөлд орж байгаа хүүхдүүд байхгүй да. 30 жил болж байгаа. Тэгээ бид нар хаанаас ирдэ саран дээрээс ирсэн улсууд да тийм биз дээ. Тэр Францын улсгалч юм Америкийн улсгалч чинь урталт нь хичнээн том мэрэгэн цэцэн улсууд бол тухайн Монтеско хин мэнтэргээл тийм ээ. Ингээл зааж өгөөд ярьж байгаа л тэгэл тэрүүгээр л дахиад орцсон. Хоббит чинь морин онцсон одоо тагцсан явж байгаа л гинт хэл арчсан болоод явчихсан тийм ээ. Тэгэхээр энэ утгаараа бол манай нийгмийн төлөвшил бол болоогүй байгаа шүү. Болоогүй бол. Тэгэхээр болгоомжлох хэрэгтэй гэж хэлж байна. Тэгэхээр бол нялх арччлал. Нялх арчлал гэдэг бол онж болох тийм ээ. Нэг зүрх авч чадаагүй явж шээ. Эмзэг. Ингээ ийм юм байна. Уг нь бол нэрэ ингээ сайтар бодоод үзэх юм бол уг нь хоёр хөрсд маань бол арчилсан Монгол ашигтай байхгүй юу? Хоёр хөрсд. Ер нь бүгдээрээ л тал талын жишээн дээр ярьлаа л да санал нэг байна. Тэгээд бас л өнөө эртний Францын ягаад Франц ирээд байсан бөхтөр өнөө хүний эрх ардчлал гэдгийг анх төрийн хэмжээнд орчин үеийн ертөнцид бий болгосон анхны улс юм л да. Тэм учраас аливаа хувьсгал өөрийнхөө хүүхдүүдийг залгидаг, иддэг, устгадаг гэсэн бас үгийг бол тэр үед л гаргаж ийсэн. Одоо Робеспьераас аваад хувьсгалыг санаачилсан хүмүүс чинь ээлжлэн бие биенийгээ устгасаар байгаа. Тэгээд юучгүл болж ийсэн удаатай. Тэр утгаараа бид үнэхээр 90 онд эхэлсэн энэ том үйл явдлыг ардчилсан хувьсгал гэж нэрлээд байгаа юм болвол аливаа хувьсгалын одоо түүхэн хувь тавилан бас Монголыг л тойрохгүй байх л да. Тэм учраас өнөөдрийн одоо энэ бие биенийгээ яллаад ийм хилс зохиомол хэрэгээр шүүх хэрэгт татаж
хэлмэгдүүлж буруу зүйлийг ингээд хийх аюултай том давалгааны одоо ингээд гараан дээр ирээд байгаад бол бид бас ингээд үнэхээр дүгших ёстой. Өөрийнхөө төлөө биш, улсынхаа төлөө. Тэм учраас аливаа хувьсгал өөрийгөө хамгаалж чаддаг байх ёстой гэдэг бас үг байдаг. Аливаа ардчлал өөрийгөө хамгаалж чаддаг байх ёстой. Манай Батүлийн хэлсэн үг байдгийг одоо ингээд ярьдаг. Манай сэхэтнүүд бол их нялцгай, аймхай, бэртэгчин, хувиа хичээсэн. Үнэхээр тийм тал бол бий. Ягаад гэвэл ихэнх төлөв юм бодож тарих толгоогоор ажилдаг болохоос биш одоо гараараа хөлөөрөө том зоригтой үйлдэл хийхдээ бол хойрог гэж ярьдаг. Нэг талын үнэн боловч аливаа бас хувьсгалыг бол бас сэхэтнүүд л сэтэж олддог. Тэгэхээр өнөөдөр бид энэ ардчлалаа, энэ хувьсгалынхаа ололтыг бүгдээрээ чадах хэмжээнд эв нэгдэлтэй бүгдээрээ хүчээ хавсаргаж мөрөө нийлүүлж хамгаалахын төлөө ажиллах ёстой л гэдгийг одоо нийтдээ л уриал интернэс бид нэг 7-8 хүн 9 хүн суучгаад бүгдийг хамгаалаад байна гэж юу байх вэ? Үнэхээр 90 онд бүх нийтээрээ талбай дээр бүх аймагуудын төв дээр хүмүүс бол нэгэн дуугаар сэрж хонхны дуугаараа сэрээд босоод хөдөлж чадсан юм бол энэ бүх ололт маань эргэж одоо саармагжих, эргэж одоо булангартах, эргэж бусдын хоол болох аюул нөмрөөд ирлээ шүү дээ. Тэм учраас энийг бол бид бусадаа тайлбарлах, гэгэрүүлэх, ойлгуулах, анхааруулах, сэрэмжлүүлэх бүх бололцоотой аргуудаараа. Тэгээд үнэхээр санал бодол нийлж байгаа хүмүүс бол одоо гэр гэртээ одоо корона тусцсан учраас бүгдээрээ гэр гэртээ суу гадагшаа битгий гар гээд байгаа хэдий боловч орчин үеийн энэ аргаараа интернетээр, сайтаар мэдээлэлээрээ бие биенийгээ одоо цэнэглэж, эв санааныхаа нэгдлийг илэрхийлж Монголынхаа ардчлалыг энэ бие даасан тусгаар тогтносон улсынхаа хувь заяаг хамгаалъя л гэдгийг л одоо уриалж хэлэхээр л байна. Нийгэмд хэрэгтэй сэдв сонгоод тийм ээ ингээд дахиад ингээд цуглая гэсэн одоо урилгыг бүгдэнд нь хүргээд ингээд энэ нэвтрүүлгээ өндөрлөё гэж бодож байна. Хүлээж авч ийн бүгдөө. За баярлалаа. За ингээд үзэгчтэй манай өнөөдрийн нэвтрүүлгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтраа түр баяртай. Ньюс пресс Сэдвийн мэдээллийн үнцнийг танд мэдрүүлнэ.